Сайн байцгаана үзэгчдээ та бүхнийхээ орой амгалан айлтгая. Цаг үйл бодол нэвтрүүлгийнхаа зочны хойморт улсын их хурлын гишүүн Төрийн байгуулалтын байнгын хорооны дарга С.Бямбацогт өрөөд байна. Танд орой минь төргий. Орой минь. За тэгэхээр яг харахгүй өнгөрсөн 4 жилийн хууль тогтоох байгууллага улсын их хурлын гишүүд та бүхний маань хийсэн хамгийн том ажил бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулсан энэ ажил түүхэнд үлдэхээр ийм ажил гэж хэлж болно. Тэгэхээр Төрийн байгуулалтын байнгын хороо мэдээж энэ нэмэлт өөрчлөлтөд бэлтгэсэн хуулийн хэлцүүлгийг бэлтгэсэн та ч одоо яг зөвшөөрлөх ажлын хэсгийн нарийн бичгийн дараагаар ажиллаж исэн үний хувьд ер нь өнгөрсөн парламентын гол онцлог өмнөх парламентаас ялгарх онцлог нь юу байсан? Одоо энэ чинь бол ард түмний сонголтоор 7 дахь удаага бий болсон одоо парламент ингээд ерөнхийдөө дуусж штэ тийм ээ? Тий. Тэгэхээр энэ удаагийн 7 дахь удаагийн парламентын маань бас гол онцлог бол за үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хийж чадсан. 1992 онд шир үндсэн хуультай болсон. Түүнээс ч байнгын ажиллагаатай парламент одоо бүр ирэхээ хугацаа 4 жилийн хугацаанд явуулж эхэлсэн. Одоо 7 дахь удаага парламент маань оролдоод одоо бүр ирэхээ хугацаанд дуусч байна. За гол онцлог ажил бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт түрүүн би хэллээ. За тэгэхээр яагаад вэ ингэж хэлж байгаа юм бэхээр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр бид нэ тийм 2000 онд одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулсан байдгийг. 92 онд шинэ үндсэн хууль баталсан. Түүнээс хойш 2000 онд. За 2000 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр дордуулсан 7 өөрчлөгсөн заалтыг анх үндсэн хуулийн суулгасан. За үүнтэй холбоотойгоор одоо үндсэн хуулинд одоо буруу нэмэлт өөрчлөлт орууллаа. За үндсэн хуулиа дахиж одоо зас сайжруулах ёстой гэдэг одоо хил ам маргаан мэтгэлцээ сүүлийн 20 гаруй жилийн туршид явж ирсэн. Тийм болохоор энэ одоо 20 гаруй жилийн туршид явсан энэ маргаан мэтгэлцээнийг цэг тавих гэж сүүлийн 3 парламент дамжиж оролцсон. Өөрөөр хэлбэл 2008-аас 12 оны парламентаас ахуулаад одоо өнөөдрийн парламент хүртэл оролдож байсан. Нийтдээ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийх гэж 6 удаагийн оролдлого хийсэн. Харамсалтай чаддаггүй байсан бол энэ удаагийн парламент бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хийж чадсан. Ийм парламент бол үндсэн хуулийг батлахад одоо 57-оос доош гишүүн оролцож баталдаг. Тийм болохоор үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хийж энэ засаглалын одоо тогтвортой байдлыг бий болгох, эрх мэдлийн одоо хуваарлтыг оновчтой болгох, төрд одоо хяналт, хариуцлага, тэнцлийг бий болгох талаар маш томоохон одоо дэвшил хийсэн ийм одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг парламент судалтаа бүх намуудыг оролцуулаад за дээрэс нь Монгол улсын ерөнхийлөгчийг оролцуулж үндэсний зөвшөөрлийг хангаж ажиллаж байж энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийсэн. Энэ үндсэн хуулийг одоо ингэж хийхэд улсын их хурлын төрийн байгуулалтын байнгын хороос голлох үүрэгт оролцсон. За бас Монгол улсын одоо ерөнхийлөгчээр ахлуулсан Монгол улсын ерөнхий сайд одоо орлогч даргыг хийсэн ийм үндэсний зөвшөөрлийн ажлын хэсэг байгуулж бас нарийн бичгийн дараагаар бас миний бивс ажилласан да. Туйлын одоо бас баяртай байдаг. Ягаад гэвэл энэ үндсэн хуулийн 20 гаруй жил ярьсан үндсэн хуулийн өөрчлөлтийг ерөнхийлөгчтэйгээ улсын их хурл судалтаа бүх намуудтайгаа улс төрийн одоо бусд одоо судлаачтай бүгднээр хамтарч энэ их хурлын гишүүд одоо баталж чадсан нь бол хамгийн том одоо амжилт гэж үзэж байгаа. Тэгэхээр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр одоо дархан эрдэнтээс эхлүүлээд аймагуудыг бас төв болгох тийм ээ ийм хуулийн эрх зүйн орчин бүрдсэн шүү дээ. Тэгэхээр одоо би бас таныг ховдоос нэр дэвшиж гарч ирсэн үний хувьд бол бас илүү ховдтой холбоод асуухад бол ер нь зарим хүмүүс бас нэг талаараа ингэж шүмжлээд байгаа энэ зүгээр л нэр томьёоны хувьд ингэж яаж байгаа энэ бол бас яг ч тийм үр дүнтэй ажил биш одоо энэ шаардлага байгаа ч юм уу гэсэн. Тэгэхээр энэ дээр та ямар байр суурьтай? Тэгээ 1992 оны шинэ үндсэн хуулиас өмнө бол 21 аймгийн төв дархан эрдэнэт хотууд бол хотууд байсан. Монгол улсаас олон тосготууд байсан. 92 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр хот гэдэг үг албалцсан. Зөвхөн улсын нийслэл Улаанбаатар хот л байна. Одоо өөр хот байхгүй гэхэд. Тэгвэл үүнээс хойш бүх аймгийн төвд сум болсон. За энэ алдааг бидний засч чадахгүй одоо 30-аад жил явлаа. 30-аад жил явж үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөрөө дархан эрдэнэт хот болон одоо Улаанбаатар 21 аймгийн төвд маань бүгд хот бол бололцоо бүрдсэн. Өөрөөр хэлэх юм бол одоо Ховд аймгийн Жаргалант сумын иргэд маань Ховд хотын иргэн болох бололцоо бүрдсэн. За хотын иргэн болсноор мэдээж тийм үү тэнд дагаад хотын соёл бий болно. Тэрийг дагсан тийм үү дэд үтсийн хөгжлүүд бий болно. Тэрийг дагсан тийм үү хүн амын төвлөрөл эдийн засаг бизнесийн тийм үү одоо хөгжил дэвш шинэ шатанд арах бололцоо бий болж байгаа. Яг үүнтэй холбоотой хот болчих юм бол одоо юу гэдгийг эргээд одоо тэнд амьдарч байгаа иргэдийн асуудлууд, нийгмийн асуудлууд хүндэрчих юм биш байгаас болгоомжлууд байдаг. Тэгвэл тийм болгоомжлох зүйл байхгүй. Үнэхээр тэр бүсдээ таталцлын төвд одоо аймаг болгондоо өөрийн гэсэн тийм орон нутгийн чанартай хотууд бий болсноороо эргээд энэ Монгол улсын нийгэм эдийн засгийн амьдралд томоохон одоо үр өгөөж өгсөн ийм одоо шийдэл болж байгаа. Энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд холбогдоод хотуудыг бий болгох засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжийн тухай хууль, за хот тосгоны эрх зүйн байдлын тухай хуулийг Монгол улсын их хурл одоо дараагийн шинэ парламентод батлахаар одоо үлдээд байгаа.
Тэгэхээр нэлийн тосгоны бүтцийн байгуулалт ярьсных би бас та Ховд аймагт яг инженерийн дэд бүтцийг бас бий болгох энэ нь бол мэдээж аймаг орон нутагт бас хөгжлийг бий болгоход бол нэлээд чухал одоо голлох байр суурьтай учраас энэ чиглэлийг барьж нэлээд ажил хийх шиг болсон. Энэ ажлууд ер нь ямар шатндаа явж байна? Тэр нь улс орн бол бас хөгжиж байгаа, хөгжихгүй байгаа шүү дээ. Хүн чинь бас ингээ юу гэдгийг сайн юм уу марчдаг тийм муу юм бол санаж яадаг тийм бас гомдоо явж яадаг. Тэгвэл ингээд бас тодорхой хугацаанд улс орн бас өнгөрсөн 30 жилийн хугацаанд хөгжсөн. Мэдээж тодорхой алдаа дутагдал байсныг үгүйсэхгүй. Одоо юу гэдгийг өнөөдөр ингээд хизээ бид нэр ингээд 24 цагийн гэрэлтэй байлаа. Хизээ одоо ингээд Ховд Улаанбаатарыг татуулчлаа замтаа болоод ганцхан хоног давхидаг байсан билээ. Тийм үү? Одоо дуртай газраас хоорондоо цаг хугацаа орон зайнаас үл хамааран гар утас ашиглаад интернетээр тийм дэлхийн нийт гадаад Америкт амьдарч байгаа хүмүүстэй холбогдож чаддаг боллоо. Гэх мэт одоо юу гэдгийг дэх хөгжил дэвшил бидэнд байна. Өнөөдөр зөвхөн одоо аймгийн төвөд 69 машин ундаг байсан бол одоо зөвхөн Прүс машин одоо бас жижиг суудлын нэр бүгд ундаг боллоо. Ингээд үсэх юм бол тодорхой бас дэвшлүүд байгаа. Гэтэл яг тухайн бүс нутагтаа тэр аймаг сумандаа амьдарч байгаа ард иргэдийн хувьд бас дахиад тодорхой шийдэх амьдралын чанарыг дэвшүүлэх асуудлууд байна. Энэ бол яг харахгүй тэр одоо юу гэдэг орон суусанд амьдарч байгаа юм шиг нэг парта байшин цуугаад паланта коршоконд бизнес ярьдаг шүү дээ. Тэрнтэй адилхан тийм үү? Яагаад тэр хүн өссөн төрсэн газартаа өөрийн гэсэн газартаа газар дээр өөрийн гэсэн тийм байшинтай тэр нь халуун хүүтэн устдаа цэвэр бохир устдаа ингэж амьдарч болохгүй гэж гэдэг үүднээс бас тодорхой ажлууд бас хийж хэрэгжүүлж байгаа. Түүний одоо үр дүнгууд бас гарч байна. Түүний үр дүнгууд одоо Ховд аймагт одоо юу гэдэг юм? Гаднаа жорлонгоо гал түлж дутаа гарах яндангөө хүлэмжтэй хашаанда хаустай тийм хүүхдийн тоглоомын талбайтай газар дээр өөр юмч болсон байшинтай ерөөсөө тийм хотод хаусанд амьдарч байгаа юм шиг ийм амьдрахад бас орчин нөхцөлийг бас бүрдүүлэх тал дээр илүү анхаарах ёстой. Тэгэхээр бид талдаа одоо бас бодлогоудаа зэрэгцүүлж авч явах ёстой гэдэг үүднээс тодорхой ажлууд хийгдээд явж байгаа. Тухайлбал та бас яг дөрвтэй хийгдсэн жишээнүүдээс бас үзэгчдэд хүргэж. Тэгээ одоо өнөөдөр ерөөсөө хичнээн айлыг яг одоо дэд бүтцэд холбоод одоо ёстой тэр утаа гаргах яндангуй тийм ээ байдлаар зохион байгуулсан байна. Ховд аймгийн жаргалант сум маань тийм үү 5200 өрхтөө 5200 өрх маань 12 багт хуваагдж амьдардаг. 12 өрхөөс одоо 3 баг нь бол орон сууцных 9 баг нь бол үндсэндээ гэр хороолд амьдардаг. Гэр хорооллын багуудаас одоо Тахилт Баатар хархан бичигт багуудын нийтдээ одоо 1500 орчим айлуудын инженерийн шугамжуулж байна. Цэвэр бохиросны шугамжуулж байна үндсэндээ үндсэн шугамжуулж хийгдэж дуусч байна. Одоо ерөөсө гэрт дотроо тийм үү гэртээ бол гэртээ байшинтай бол байшинтай карантин онгуулад хүүт хэрэгжилдэг. За дээрэс нь нойлтойгоо бохиртойгоо холбоцсон одоо байшин дотор нойлтой байх. Ийм боломжууд одоо бүрдээд одоо Ховд хотын маань иргэд маань жаргалан цум иргэд маань ингээд амьдраад эхэлсэн байгаа. Энэ ажил маань өшөө цааш ингээд өшөө том ажил болж явах хэвээр. Энэ бол Улаанбаатар хотод Чингэлтэй дүүргийн 20 дугаар хороон дээр за Ховд аймгийн одоо Баатар хархан Тахилт бичигт багийн удаар дээр гэдэг Монгол улс зөвхөн хоёрхан газар амжилттай туршигдаад амжилттай хэрэгжээд ингээд явж байна. Үүнийг одоо цааш нь төрийн одоо том бодлого болгож явуулах хэрэгтэй. Тэгэхээр одоогоос яг жилийн өмнө Ховд аймагт ерөнхий сайд хүрсэх сайд цементийн үйлдвэрийг одоо бий болгох шав тавьж ирсэн тий. Тэгэхээр энэ ер нь ажил ямар болов? Тэгэд энэ бас цементийн хэрэгцээ шаардлага бол байна шүү дээ тий. Тэгэхээр хүн амьдрах тийм хүний ус амьдрал анхдах хэрэгцээ идэх өмсгөө аятаа тухтай орчинд ажиллаж амьдрах. Хамгийн том хэрэгцээ болсон аятаа тухтай орчинд ажиллаж амьдрах тийм үү? Тэр хэрэгцээ хангахад ерөөс хамгийн анхдагч нь бол гэр орон аятаа тухтай байх хэрэгтэй. Ингийн тулд одоо тэр барилга байшингаа барина. Орон сууц хашаандаа тийм хоёугаа байшин сууцаа барих. Инхт нь хамгийн гол хэрэглэгдэх бүтээгдэхүүн бол цемент. Тийм. Ерөөсө барилгын талах гэж бид нэрлэдэг. Тийм учраас энэ барилгын талхуулсан цементний үйлдвэрийг Ховд аймагт барьж байгуулах ажлын шавыг өнгөрсөн жил яг өдөөд өөрөө сайн санаж байна. Монгол улсын ерөнхий сайд очиж тавьсан. Одоо ерөнхий сайд Монгол улсын засгийн газар одоо тийм үү. Энэ одоо Ховдод баригдаж байгаа цементний үйлдвэрийг маш сайн дэмжиж байгаа. Үндсэндээ одоо ерөнхий сайдын маш одоо хүчтэй анхаарал тавьсны үр дүнд энэ ажил маань нэлээд урагштай явж байна. Яагаад энд анхаарал тавьж байгаа? Яагаад ийм маш хурдтай гэхээр өнөөдөр баруун 5 аймагт Говьолтой, Баян хонгор, Завхан, Ховд, Увсд, Баян илгий энэ аймагуудад өнөөдөр цемент Улаанбаатараас илүү 2 дахин илүү үнэтэй байдаг. 2 дахин илүү. Тэр юундаа 2 дахин илүү үнэтэй болчиход байгаа тээврийн зардалтай. Тийм болох Улаанбаатараас 1500 км тийм үү? 1800 км цементтэй үйлдвэрлэхэд өөрийнх нь өртөг дээр 2 дахин тээврийн зардал нэмэгдэж байна. Тэрний оронд бүс нутагт нь барьчих юм бол газар дээр нь тэр цементний 2 дахин илүү зардал байхгүй болчих. 2 дахин хямд цементтэй болчих. Тийм учраас энэ аслагдсан бүс нутагтай цементний үйлдвэр байгуулъя гэдэг бол Монгол Улсын засгийн газрын бодлого болсон. Энэ одоо бодлого маань амжилттай хэрэгжиж байна. Өнөөдөр ч гэсэн ингээд төвийн бүс нутагтаа бол илүү төлтөй байсан цементний үйлдвэрүүд. Гэтэл нэг жоохон доголдол гарангуут цементний маш өндөр үнэтэй болчихлоо.
Улаанбаатарт 2 дахин илүү үнэтэй болчиход шүү дээ. Нодингоос. Тэгвэл бид нэр Улаанбаатарт ижил хүнтэй болох одоо баруун бүс байгаль сайн мэдээ 2 дахин үнэтэй болох юм одоо ажлыг одоо эхлүүлээд одоо ажлын сайхан үр дүнтэй явж байгаа. Монгол Улсын засгийн газар бас дэмжиж байгаа. Аслагдсан бүс нутгууд хийж байгаа. Томоохон бүтээн байгуулалтын нэг бол энэ Ховд аймагт өргөж байгаа. Баруун бүсийг хангах, баруун тав аймгийг хангах хүчин чадалтай цементний үйлдвэр. Монгол улс ч юм бол эрчим хүчний одоо хараат байдаг гэдээ бараг хэлчихэд нэг хэлсдэхгүй дээ. Одоо Оросын албаны улсаас бараг жилд 50 тэрбум төгрөгийн эрчим хүч авж байна. Хятадаас бол одоо юу гэдэг 200 сая оюутлогоо чинь 200 сая $200 ингээл юу авж штэ эрчим хүч. Тэгэхээр энэ асуудлыг шийдэхийн тулд Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станц бүтээн байгуулах ажил яригдчихсэн. Тэгэхээр энэ ажил юу нь бас ямар хэмжээнд байна? Гол нь одоо нөгөө ингээд сонгуульд өгсөн дараагийн одоо гишүүд гарч ирэн дараагийн засаг байгууллагын энэ нөгөө эхлүүлсэн ажил төрийн залгамж холбоо манай жоохон тааруу байдаг учраас энэ их таны яриад байгаа бүтээн байгуулалтын ажлууд тасарчгүй зогсчихгүй гэсэн жоохон зовнилоор асуугаад байгаа шүү. Тэгээ Монгол улсын ерөнхий сайд одоо хөрөлсөх юм бас баримталж байгаа 3 том асуудал байж бодлого болгож. Нэгдүгээрт нь эрчим хүчний тусгаар тогтнол хараат ус байдал тийм үү. Хоёрдугаарт нь нефт бүтээгдэхүүнээ тийм үү хараат ус байдал. За гуравдугаарт нь хүнсний бүтээгдэхүүнээс гаднаас хараат ус байдалтай тусгаар тогтно. Гэсэн юм одоо 3 бодлого дээр маш том анхаарал тавьж ажиллаж байгаа. За энэ хүрээндээ бас баруун бүс нутагт сүүлийн одоо 60-аад жил яригдсан. Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станц баригдахад байгалийн үнэхээр сайхан тогтцтой юм байна. Энэ дэр одоо усан цахилгаан станц барих юм бол баруун бүс нутгийн хэрэгцээ хангаа төвийн бус руу нийлүүлэх экспорт дулмаар гарах юм маш том одоо боломжтой тийм тогтц байна байгалийн гэдгийг бол 60-аад жил ярьсан. За энэ ажлыг бас эхлүүлэх ажлыг 2015 онд сайхан бэлгийн засгийн газрын үед бас эхлүүлж байсан. Өнөөдөр бол хамгийн гол нь одоо хөрөлсгөн засгийн газрын энэ бодиттой ажил болоод сая коронавирус одоо тийм үү дэлхийн нийт хамаарсан цар тахал гараагүй байсан болвол үндсэндээ одоо барилгын ажил эхэлчих бололцоотой байлаа. Одоо бол хятадын талаас одоо сонгон шалгаруулж компаниуд нь шалгаж гүйцэтгэх компани шалгах энэ ажил үлдээд байгаа. Сайн нэг коронавирустай холбоотойгоор жоохон хугацаа алдаж байна. Яагаад ингэж байгаа юм бэ гэхээр тийм үү. Өнөөдөр бид Оросын холбооны улсаас эрчим хүчнийхээ баруун бүс нутаг маань нийтдээ 70% авч байгаа импортоор. За 20% дөрвөн усан цахилгаан хангаж байгаа. За үлдсэн нь одоо нэг 2-3% нь бол хятадаас тог авч байгаа. Ингээл одоо Оросын өнгөрсөн 2 жилийн өмнө Оросд увсдад шугам унлаа. Салхи шуурганд. Тэгэнгүүт баруун бүс нутаг хөлдөх аюул тохиолдож байсан. Тэр үед дөрвөн усан цахилгаан аминд орж байсан. Маш хямд үнэтэй 38-с 44-ний тог гаргадаг. Сая хэдхэн хоногийн өмнөс баруун Ховд аймгийн булган үеийн жалтаа 3 сум хятадаас тог авдаг. Тэгэнгүүт хятадд бас шугам шуурга болж тийм шугам тасар унлаа гээл. Тэгэнгүүт хятадаас баруун 3 сум тог авдаг учраас ингээд хятадаас хамааралтай тоггүй болчихж байгаа. Тэгвэл баруун бүс нутгийг Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаанаас барьснараа үндсэндээ хятадаас авдаг, Оросоос авдаг тийм өндөр үнэтэй тогноос хамааралгүй болгоё. Өнөөдөр хятадаас 1 кВт эрчим хүчийг 300 гаруй төгрөгөөр авдаг, Оросоос 1 кВт эрчим хүчийг 250 орчим төгрөгөөр авдаг. Тэгвэл дөрвөн усан цахилгаан станц 1 кВт эрчим хүчийг 40 орчим төгрөгөөр үйлдвэрлэдэг. Тэгвэл түүнтэй адилхан баруун бүсийн хэрэгцээг бүрэн хангаад илүүдэл тийм үү 50% нь илүү гарна. Илүүгээ төвийн бүс рүү нийлүүлэх ийм одоо том хүчин чадалтай Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станц ашиглалтанд орчих юм бол саяны одоо битээр яриад байгаа тийм эрчим хүчний одоо тусгаар тогтнол гэдэг юм аа бий болох юм аа. Баруун бүс нутгийн иргэдмөр хамгийн хямд эрчим хүч хэрэгэлдэг болоод Оросоос авдаг 200, Хятадаас авдаг 300 шиг биш тийм үү. Дөрвөн усан цахилгаан 40-54 үнэтэй эрчим хүч хэрэгэлдэг нэгдүгээрт нь болно. Хоёрдугаарт нь бид нэр төвийн бүс рүүгээ эрчим хүчийг нийлүүлдэг. Оросоос авдаг биш, Хятадаас авдаг биш. Ийм одоо хараат тусалхад нь Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан маш одоо чухал ач холбогдолтой төсөл юм. Тийм учраас Монгол улсын засгийн газар за улсын хурлд одоо манай Ховд аймаг сонгогдсон гишүүд маш их одоо анхаарч ажиллаж байгаа. Би бас Ховдын тухай ярих гэдэг юм л да. Одоо Улаанбаатар хотоос 1600 км нэлээд аслагдсан аймаг. Гэтэл би Ховдод бас хэд очиж исэн. Бүх сумд нь баг хар замаар холбогдсон. Гэхдээ энэ дид бүтцэн ямар сайн хийгдээ вэ гэд бас амтны үнээс асууж явсан. Улсын төсвийн хөрөнгө оруулалтаар бол нэлээд ажил хийгдсэн юм байлээ. Тэгэхээр ер нь та улсын төсвт яаж энэ одоо бас дид бүтцэн зам тавих ажлаа ингэж их сайн тусгуулж чадаад байна. Ер нь яг хөдөө аслагдсан бүс нутагчдээс төвөөс аслагдах тусмаа тийм үү зардал нэмэгдэж байдаг, орлого нь буурч байдаг. Тэгээд дэд үтсийн хөгжил, эдийн засгийн хөгжил аягүй сул дорой байдаг. Тийм болохоор энэ аслагдсан аймагуудад бол хөрөнгө оруулалтыг бас бүтээн байгуулалтын ажлуудыг илүү бас төр засаг анхаарч хийх ёстой. За энэ хүрээндээ бол манай сүүлийн жилүүд яг ярьдгийн тэгэл төсөв батлах үеэр бас бөө хилэн болдсон шүү дээ. Тэгдэг тий. Өөний Ховдынхын хамгийн хөрөнгө оруулалт тавигдсан байна, увсынхын тавигдсан байна, хинтийнхэн тавигдсан байна гэдэг. Гэхдээ яг хөдөө одоо бас тулгымцсан асуудлууд байна. Тулгымцсан асуудлыг шийдэх тийм үү
техник эдийн засгийн үндэслэл тооцоо судалгаа энэ юмнуудыг маш сайн бэлдсэн байна. Энэ хүрээндээ үндсэндээ ингээд оруулаад ирэхээр тэгээд асуудал гарцаа байхгүй одоо хийх хэрэгтэй байна учраас гэдэг одоо их хурлын гишүүд маань дэмждэг, засгийн газар манаас бодлого оруулж ирдэг. Энэ бол бас алслагдсан бүс нутагт Монгол улсын төр засгаас тавьж байгаа бас нэг илүү анхаарч байгаа анхаарал. За нөгөө талаасаа бас тухайн тойргоо сонгогдсон гишүүдийн бас өөрсдийн бас одоо юу гэдгийг идвэх санаачлага зүтгэлийн бас үр дүн гэж бас хэлж болно. Нийт одоо ер нь хэдэн километр замтай гэж ойлгож болох. Өнгөрсөн 4 жилийн хугацаанд бас нэмэгдсэн юм байна. Ярихаар ч одоо бусдын аймгийнхан хардаад тэгээд их бах та. Юу байгаад гэдэг юм атаархаад байдаг. За яг хэлчихье. Аа за. Манай Ховд аймагт бол яг аймгийн нутаг дэвсгэртэй нийтдээ 1300 км одоо хатуучтай зам баригдсан байгаа. За нийт одоо 16 сумынхан үндсэндээ 12 3 сум одоо хатуучтай замаар холбогдсон. Нөгөө холбогдоогнууд нь жоохон хизээ холбох юм бол гэж хүлээж байгаа байна та тийм. Маш их одоо өндөр одоо хүсэл мөрөөдөл байдаг. За ирэх жилүүдэд биднээс бас ингээд үлдсэн сумууд анхаарах одоо өнөөдөр Ховд аймаг бол Оросын холбоос хатуучтай замаар холбогдсон. Хятад улстай холбогдсон. Одоо урдуураа Говьалтай аймагтай холбогдож байна. Ингээд энэ ажлуудыг бол 2010 оноос хойш эхэлсэн ажил. 2010 оны хүртэл за ерөөсөө ингээд аймагуудыг тойрсон, аймагуудыг чиглэсэн хатуучтай замууд байдаггүй байсан. Одоо манайхан санах юм бол 2010 он хүртэл бол баруун чиглэлд Улаанбаатараас өөр хангаа хүртэл хатуучтай замтай байсан. Өөр зам байгаагүй. Одоо тэгвэл 2010 оноос хойш үндсэндээ Ховд аймаг холбогдож байна. За 2010 он хүртэл одоо Ховд аймгийн одоо бидний ярьдаг бичгтийн хөтлөгч байдаг. Бичгтийн хөтлөөс хойш 1 км зам байдаггүй байсан бол өнөөдөр 2010 оноос хойш үндсэндээ 1200 км зам баригдчихж байгаа. 1200 гаруй км зам. 10 жилийн дотор. Гэтэл одоо манайх өнөөдөр юу гэж бодож харддаг вэ? Ерөөсөө хуучин байсан юм шиг мартцсан. Тий. Гэтэл энэ чинь бол 10 жилийн дотор ингээд бас нэг зөв төлөвлөө, зөв зохион байгуулад ингээд бас тодорхой зорилго тавь хийх юм бол болдгийм байна гэдгээс харуулж байгаа. Нэг томоохон жишээ л дээ. Тэгэхээр би таныг бас их хурал дээр харж байдгийн яг тэ Монгол улсын чинь ерөөхдөө дэндүү их халамжийн бодлогоо бас хэрэгжүүлдэг юм уу сорон болчлоо, халамжийн орон болчлоо, энэ хүмүүсээрээ хөдөлмөр хийлгээч гэдэг юм уу ингээд юм ярьдаг. Тэр дундаа таныг их хурал дээр харж байхдаа бас хүүхдийн одоо асуудал тий хүүхдийн одоо энэ халамжийн бодлого гэдэг юм уу хүүхдэд үзүүлэх тэр мөнгөнд тэтгэмжийн асуудал дээр нэлээд анхаарал хандуулж байдгийг. Тэгэхээр та ер нь энэ хүүхэд гэдэг субъект нь өөрөө мэдээж шийдвэр гаргах түвшин түрээгүй, насан түрээгүй гэдэг утгаараа илүү ямар одоо зүйлийг нь илүү онцгойлж авч үздэг учраас энэ дээр илүү их анхаарал тавьдаг вэ гэж л асуух гэдэг. Одоо өөрөө ээж тийм үү? Би аав, эцэг хүн. Одоо хүн болгон үр хүүхэдтэй, хүн болгон аав ээжтэй. Бидний одоо хамгийн хүндэлдэг одоо зүйл хайрладаг тийм үү? Хамгийн их одоо анхаардаг зүйл бол бидний үр хүүхэд. Монгол төр бол тийм үү? Энэ улс орны эцэг нь. Тийм бол өнөөдөр Монгол төрийн тийм үү энэ улс орны эцэг нь болсон Монгол төр хамгийн түрүүж анхаарах зүйл бол үр хүүхэдтэй анхаарах ёстой. Өнөөдөр одоо хүүхдийн мөнгө халамжийн бодлого хавтгааруулсан халамж гэл ингэж ярьдаг. Би бол хизээч одоо тэрийг дэмждэггүй. Энэ ч үүднээс одоо санал нийлдэггүй. Тэгээ 2012-аас 16-нд хүүхдийн мөнгөийг тийм үү 60% нь олгоноод үлдсэн 40% нь олохгүй гэж хэлсэн. Тэгвэл 2016-нд Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрийн одоо ажлын хэсгийг ахалж боловсруулахдаа би хүүхдийн мөнгө хүүхд болгонд олгоно гэж хэлсэн. Заалт оруулж ирсэн. Энэ ч үүднээс хүүхдийн мөнгөийг хүүхдийн болгонд олох гэж 2 жил гаруй одоо хууль санаачилж нэлээд одоо хил ам дагуулж улсын төсөв санхүүгийн байдал бас тийм сайн биш вэ штэ гэдэг асуудал яригдж байсан. Энэ үед одоо хуулийг санаачилж их хурлаар батлуулж өнөөдөр хүүхд болгон хүүхдийн мөнгө авдаг боллоо. Хүүхд болгон хүүхдийн мөнгө урд нь одоо 20 мянга авдаг байсан бол одоо 30 мянга авдаг боллоо. Одоо энэ бас дэлхийн нийтийн хямралын үед одоо 100 мянга авдаг болж байна. Энэ бол төрөөс тийм үү халамжийн бодлого биш. Энэ бол үр хүүхдэд анхаарсан хамгийн одоо эцгийн хараар үр хүүхдэд хандж байгаатай юм адилхан ийм одоо төрийн хамгийн одоо зөв оновчтой мэрэгэн бодлого гэж би бас ойлгож энэ асуудлыг одоо тууштай дэмжиж одоо энэ асуудал дээр өөрийн гэсэн одоо хатуу байр суурьтай явдаг. Тодорхой үр дүнгээ гаргаад бас тийм хуулиа санаачлаад батлуулаад бас хүүхд болгон маань 20 мянган одоо өнөөдөр 100 мянган төгрөг аваад явж байгааднаас сэтгэл нэг хангалуун явж байгаа. Тэгээ хүүхдгээд ярихаар би бас яг санаж байна. Үдийн цай хөтөлбөр хэрэгждэг байсныг үдийн хоол болгосон асуудал байгаа шүү дээ тий. Тэгэхээр энэ одоо бас магадгүй энэ жилээс хэрэгжих ёстой байлгүй яла энэ коронавитой холбоотой хүүхдэд бүгдээрээ л онлайнаар ажиллаж байсан тий. Тэгэхээр энэ зарим хүмүүс ярьж байсандаа үгүй одоо нөгөө эрүүл ахуйн шаардлага марлагыг хангах юм уу нөгөө баахан хүүхдүүдэд хоолны ордлогонд оруулах вэ элдвэдэд болоодох вэ гэл ингээд. Тэгэхээр ер нь бас энэ цаанаа мэдээж нөгөө хоол хүнсний дутагдалд орохгүй дархлаа сайн байж ээж нөгөө эрүүл Монгол хүнчил бий болно гэдэг ерөнхий концепц нь тэр агуулгаараа явж байна уу? Тий, яг одоо зөв.
бид нар хүүхэд байхдаа бол оройд нэг хоол иддэг, өглөө өдөрт нэг боовтой цай иддэг. Борцгоо идэл болцдог байсан тийм. Одоо өнөөдөр ч гэсэн бас тийм өдөртөө нэг хоол иддэг тийм хүүхдүүд одоо маш олон байна. Тэгвэл төрөөс ягаад тийм хүүхдэд үдийн цай өгч болдог. Ингээд бид нэр үдийн цай өгдөг боллоо. Урд нь үдийн цай өгдөггүйсэн шүү дээ. Үдийн цайнд одоо өнөөдөр юу өгч нэг үзэмний шүүс ч юм нэг аяга арц ч юм уу. Тэгээ нэг жижигхэн ганц бичээ өгдөг. Тэгээ нэг ганц бичээнд тийм аяга арц уусан хүн, цай уусан хүнтэй хоол идсэн хоёртос илүү одоо физиологийн хувьд одоо тийм калори илчлэгээ нөхөх байх гээд олон өсөлт хөгжилтөнд нөлөөлөх тийм үү. Тэгээд чи хоол хүнстэй дутагдaltaй байх юм бол цаашдаа бий болд юм болоод оюун санааны хувьд ямар хүмүүжлтэй төлөвшгөө. Тийм болохоор бас л өнөөдөр сургууль сурч байгаа хүүхдүүдтэй үдийн цай өгч боллоо. Үдийн цай өгч явах бас эхлээл хордлого гарлаа, хоолны хордлого боллоо гэдэг байсан. Одоо тийм асуудал ерөөс гарахаа болсон. Түүнтэй адилхан бэлтгэлээ ханганаа. Бэлтгэлээ тодорхой хугацаанд хангана ингээд үдийн хоол өгөөд эхлэх юм бол эн чинь өөрөө төрийн бодлого болоод эргээд нөгөө бас л бидний ирээдүйн хойч үе болсон. Энэ улс орны одоо ирээдүйд авч явах энэ үр хүүхдүүдэд бид нэр эрдэмтэй мэрэгэн одоо эрүүл сарвал бие бэлдартаа оюун ухаан тийм үү. Ухаан сарвал одоо ийм хүмүүсийг бий болгоход чиглэсэн бас төрийн нэг том бодлого. Тийм учраас үдийн цайг үдийн хоол болгоё. Энэ бол бас үдийн цай хөтөлбөрөөр амжилттай хэрэгжлээ тодорхой үр дүнгээ өгч чинь. Одоо бол бас тийм өшөө жоохон өргөжүүлэх бодлого. Нэг аяг цай өгдөг байхаа оронд тийм үү. Аяг хоол өгдөг болчихё. Энэ бодлогыг хэрэгжүүлэх нь бол илүү зөв гэж үзэж хуулийг санаачилсан. Энэ хууль маань одоо 9 сарын 1-ээс хэрэгжих ёстой. Хиттэл мэдээж тэр чин болвол ингээд явцдаа 5-10 жилийн дараа үр дүн нь харагдаад явна шүү дээ. Ер нь хүүхдийн мөнгө гарч явах ч гэсэн бас анх эхлээл тийм хүүхдийн мөнгө халамжийн бодлогыг хэрэггүй гэж ярьдаг байсан шүү дээ. Тэгтэл зүв байсан харагдсан. Үдийн цай гарч явах бас тэгж л байсан. Түүнтэй адилхан өнөөдөр яг үдийн хоол ч улс орны эдийн засаг хэцүү байна гэж талаас шүүмжлэх хүмүүс байна. Хоол өгч хоолны хордлого болчихвол яах юм гэж эсэргүүцэх хүмүүс байна. Ийм одоо олон эсэргүүцэл дундуур үдийн цайг одоо үдийн хоол болох хуулийг санаачилж батлуулсан одоо бол хуулийг хэрэгжүүлэх нь засгийн газрын үүрэг энэ бол хэрэгжинэ гэдэгт итгэлтэй байна. Тодорхой үр дүнгээ өгнө гэдэгт итгэлтэй байгаа. Улсын их хурл хууль тогтоох байгууллага гэдэг ингээ ярихаар яг зөвөр иргэн хүний хувьд бол ингээ ярихаар миний сонгосон миний төлөөлөл, миний үзэл бодол, миний одоо хэрэгцээ шаардлага, миний амьдрах сайхан тэр боломжийг бүрдүүлэхэд энэ хүний төлөөллөөр л бид нар дамжуулж төрдөө дуу хоолойгоо өргөдөг. Тэр хүн нь хэрэгжүүлдэг тий. Тэрнтэй яг адилхан мэдээж хууль тогтоож байгаа, хууль боловсруу санаачилж байгаа та хэд маань тэр хуулийн хэрэгжилт ямар байна гэдэг дээр илүү их анхаарал тавихаас гадна тэр нөгөө хэрэгжиж байгаа хууль маань тухайн иргэнд яаж очиж байгаа гэдэг дээр илүү их дахин анхаарал хандуулах хэрэгтэй шүү гэж би бас хэлэх гээд байна л да. Тэгэхээр би бас таныг сонсч байсан сая нөгөө их хурал хаахта манлай түвшээдээ эдгээр сонгож байсан. Таныг хамгийн олон хууль санаачилж оролцсон юм гişүү учраас манлай түвшээгээр шалгарууллаа гişүү. Тэгэхээр ер нь хууль санаачилж батлана гэдэг бол мэдээж бас цаг хугацаа нэлээд судалгаа эдгээр шаардсан л ажил шүү дээ тийм ээ. Их олон хууль санаачилж батлуулахад ер нь их олон орой суух уу яах вэ? Улсын их хурлын гишүүний үндсэн үүрэг бол тийм үү. Хууль тогтоолын төслийг санаачлах, хэлэлцүүлэх, батлуулах ийм одоо үндсэн үүрэгтэй. Хэрэгжилтэнд за дээрэс нь хэрэгжилтний хяналт тавих хоёр дахь үүрэг байна. За гуравт нь арга түмнийг төлөөлөх. Тийм болохоор бид нар одоо тийм хууль тогтоолын төслийг санаачилж батлуулах, хэлэлцүүлэх. Хоёрдугаарт нь хуулийн хэрэгжлийн хяналт тавих, ард түмэн төлөөлөх энэ гурван ихээ бол байнга анхаарч ажиллах ёстой. Энэ хүрээндээ сая одоо ярьсан хуулиуд юм уу? Үнэхээр одоо ард түмний амьдралд нэг хэрэгцээтэй тулгымцсан асуудлыг шийдвэрлэх одоо хүүхдийн мөнгөтэй холбоотой, үдийн цаг, үдийн хоол болгохтой холбоотой тийм үү? Гэх мэтийн одоо энэ хуулиудыг батлуулах тал дээр энэ бол ард түмний амьдрал өгөөжтэй учраас анхаарч батлуулах ёстой гэж одоо өдөр шөнөгүй л ажиллаж байгаа. Түүнээс гадна одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт, улсын их хурлын тухай хууль, хөгжлийн бодлого төлөлтийн тухай хууль, алсын хараа 2050-д урт хугацааны хөгжлийн бодлого гэдэг энэ олон хуулиудыг бас санаачилж бас их хурлаар батлууллаа. Энэ болгоод маш их одоо цаг зав, маш их одоо хүч хөдөлмөр одоо тэгэл өдөр шөнөгүй хагас бүтэн сангийн ажиллах шаардлага гардаг. Яагаад одоо хийгээд ингээ хийж байгаа гэхээр хийх ёстой учраас хийж байгаа. Үндсэн үүрэг учраас би. Тий. Тэгээд ч одоо юу гэдгийг намайг одоо манлай түвшээ гэж одоо шалгаруулсан нэг талаас одоо тогтцсон гишүүн бүтээрийг манлай түвшээ гэж шалгаруулсан л да. Үүнд бол би бас нэг талаас баярлж байгаа. Гэхдээ олон хууль санаачилсан гэдгээр нь биш. Сая хэлсэн тийм олон хууль санаачлаад батлуулаад тэр олон санаач батлуулсан хуулиуд нь амьдралд нөдөө болсон ард түмэнд үр өгөөж өгсөн тийм үү. Ийм одоо хэрэгтэй байгаад нь сэтгэл хангалуун байгаа.
хамгийн гол чанар нь тэндээ явж байна шүү дээ тий. Тэгэхээр зарим хүмүүс ингэдэгтэй за энэ одоо олон хуулиар яадаг Монгол улс шиг олон хуультай газар хаана байгаа хизээ тэр хуулийг хэрэгжиж ийсэн тий. Энэ нөхдүүд одоо энэ хууль санаачилж гээд яг үндэ бол өөрсдөө ашиг сонирхол нь байдаг болол энэ их хурлд орж сууж байгаа л өөрсдийнхээ ашиг сонирхолд нийцүүлж хууль хийдийм биш үү өдр гээд нэг талаараа бол хөөрхий тэдний бол бас хардж байгаа нь зөв. Тэгэхээр энэ дээр та ямар бодолтой байна? За энэ дээр одоо хардах шаардлага байхгүй. За. Үнэхээр энэ хууль санаачилж батлуулахад тийм үү тодорхой одоо төсөв мөсөө гэдэг бас хүмүүс ярьдгээ. Тэгэхээр улсын их хурлын гишүүд яг хөтэ нэг 20 орчим сая төгрөг одоо хууль санаачилж батлуулах зардалд нь тусгагддаг төсөвтөр. Тэр 20 сая төгрөг чинь нэг хууль батлаад 20 саяыг авахгүй шүү дээ тийм үстэй. Үгүй тийм. Юу гэж тийм. 4 жилийнхаа хугацаанд 2 хууль батлана уу 20 хууль батлуулна уу хамаагүй мó. Тий яг тийм ерөөсөө хууль тогтоол батлахад тийм үү нийтдээ л хууль тогтоолын төсөв санаачилж боловсруулж батлуулахад 20 сая төгрөг төсөв байдаг. А энэ төсвөө дээр тийм үү хэдэн хуулиа батлуулах хүн яаж тийм хуульчдын ажиллах ямар санаачлагтай ажиллах юм яаж одоо ард иргэдийн санал бодлого авах уу олон нийтэд хилцүүлэг хийх үү гэд маш олон ажил зохион байгуулагддаг. А тэгээ энд чинь одоо тодорхой хэмжээнд мөнгө зардал гардаг. А гэтэл одоо нэг хууль санаачлах болгондоо 20 сая төгрөг ойлголт ерөөсөө байдаггүй. Тий. Ерөөсөө л нийт тавигдаж байгаа төсөв маань энэгээр харин яагаад тийм үү 20 сая төгрөгийн хууль санаачлах төсөвтэй байж нэг ч хууль санаачилсангүй гэж тийм үү. Тийм гişүүд байгаа шүү. Бас байгаа тий. Тэр хүмүүс тэр мөнгө хаашна гэж бас асуух хэрэгтэй. Харин өгөөгүй байлгүй дээ санаачлах 20 сая төгрөг чинь үндсэндээ 38 хуулийг санаачлах зарцуулагдсан нийтэн зарцуулагдсан мөнгө шүү дээ. А энийг одоо бас тэгж мушгиж одоо тийм үү харлуулж бас бодох ярих одоо уулын шаардлагагүй юм байгаа. Эцэст нь би хэлсэн тэр үү тий. Үнэхээр өгөөж өгч гинөө. А тэр хуульч амьдрал дээр хэрэгждэг байхын тулд маш сайн тооцоо судалгаатай маш сайн үндэслэлтэй олон одоо ард иргэдийн хүсэл сонирхлыг хангасан дээрээс нь эрдэмтдийн судлаачдын хуульчдын саналыг авсан ингэж байж хууль санаачлагддаг. Санаачилсан хууль маань их хурл дээр ороод батлагдахгүй тохиолдлууд байна. Зарим одоо гişүүд хууль санаачлаад тэр их хурл дээр батлагдахгүй олон тохиолдлууд байдаг. Тэгвэл улсын их хурлаар хууль санаачлаад батлуулаад тэр нь амьдрал дээр ингээд зөв үр дүнгээ өгөөд нүдээ олоод ард түмэн баярлж байна гэдэг бол надад бас тэнд бол сэтгэл хангалуун явдаг хэвчээ. Санаачилсан хуулиуд мань дийлэнх нь батлагдсан. Санаачилсан хуулиуд мань амьдрал дээр бас хэрэгжээд өр өгж өгөх чад миний одоо хамгийн тааламжтай байгаа. Би бас бодож байна л да тэр хууль санаачлал гэдэг чинь тэр иргэдийн амьдралд хууль эрх зүйн ямар зүйл дутагдаад зохицуулдаггүй учраас энэ асуудал гараад байна гэдгийг л олж харсны үндсэн дээр л санаачилдаг ийм төрлийн хууль байж ээж энэ асуудал шийдэгдэх юм байна гэдгийг харсан гэсэн үг шүү дээ. Тэгэхээр хууль зүйн дотоод хэргийн сайд байхдаа та баг 20 гаруй хуулийн санаачилчих шиг болсон. Тэрнтэй холбоотойгоор ер нь гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх тухай бол ер нь гэр бүлийн энэ хүчирхийлэл гэдэг энэ нийгмийн энэ одоо сөрөг аюултай энэ асуудал өөрөө Монголын нийгмийг ингээд муухай харагдуулахад Монголын ард түмэн муу амьдрахад гэдэг юм уу хамгийн их нөлөөлж байгаа асуудал. Тэгээ яагаад хүчирхийлэл ямар үед яагаад бий болоод байна гэвэл одоо архитан согтууралтай холбоотой ажилгуудэл ядуурал оюун санааны тэр одоо байдалч байдаг юм. Энэ их нөлөөлж байгаа шүү. Тэгэхээр ер нь бол ингээд эн чинь өөрөө ингээд нэг цогцол асуудал шүү дээ тий. Тэгээд нэг цаад аюугийн сайн олж хармаар юм шиг байгаа шалтгаан юм. Тий одоо хоёрхан жишээ хэлээ те. Нэгдүгээрт нь хууль зүйн дотоод хэргийн сайд болчоод одоо офшортой тэмцэх хууль санаачилсан. Батлуулсан. Тэр үчи одоо юу гэдэг Монголын хөрөнгийг хулгайлаад хумслаад гадаад энэ чи бас Бацаандан гишүүн гэдэг те. Бас оролцсон байдаг. Бацаандан гишүүн бүр өмнөх их хурлд санаачлаад тэр нь батлагдаж чадаагүй. Тийм. Тэгээд энэ хууль батлагдлаа өнөөдөр шинэ офшорын асуудал Монгол алга боллоо. Одоо дахиад гадаад Монголын хөрөнгө зовчлуулаад нуудаг айдаг тийм хүн байхгүй болсон. Хөрөнгө харин нуусан хөрөнгө оруулж ирдэг боллоо. Энэ тодорхой үр дүнгээ өгч байна. За үүнтэй адилхан бас хамгийн том асуудал бол тухайн үед энэ гэр бүлийн хүчирхийлэл гэдэг асуудал бол нэлээд газар авч байгаа юм байна. Архитан согтуурал одоо тэгэл үр хүүхдэд дарамтлах ихнэр нөхөр ерөөсөө багасахгүй шүү энэ асуудал. Багассан. Гэр бүлийн хүчирхийлэлд тэмцэх тухай хууль батлаад үндсэндээ энэ гэр бүлийн хүчирхийлэлээр гардаг гэмт хэрэг 30% багассан. Хуулийн орчин сайжруулалт. Одоо ингээд авгаа нөхөр хоёр хоорондоо зодолж явахт нь тийм үү. Ирмийн хооронд илжиг бүүж ороолоо гэд хүмүүс нүдэ ханаад чихээ таглаад ингээд зодж явахт нь өнгөрдөг байсан бол одоо хэрийг харчаад хилээгүй мэдээлэг бол тэр харсан хүн хэрэгтэн болдог тийм хатуу хуультай болсон. Үр хүүхдээ тийм үү дээрлэх юм бол маш хатуу хуультай болсон. Үүний үр дүнд үндсэндээ тэр үр хүүхдээ дээрлэдэг эхнэр нөхөртэй гарах хүрдэг тийм үү архитан согтуураад агсан согтуу тавьдаг бол маш их одоо хэмжээр цэгцэрсэн. Ийм байдлаар хууль маань бас амьдрал дээр өргөж өгдөг байх хэвээр. Тийм болохоор одоо хаана ямар асуудал байна тэр тулгымцсан асуудал болгоныг олж харж маш хурдан оновчтой шийдэх зохицуултыг хийх нь одоо хууль санаачлах их хурлын гишүүдийн үндсэн үүрэг болохоос биш одоо юу гэдэг айл хэсэл
тийм үү? Хоолунд идэл одоо айлын хүүхдүүд боо борцох тараагаар явж идэг. Энэ бол одоо их хурлын гишүүнээс үндсэн үүрэг биш ээ. Хаана асуудал нь асуудлыг олж хараад тэрийг тийм үү их хурл дээр авчраад шийдүүлж чадчих нь их л чухал байдаг. Зөв. Гэхдээ яг би бас энийг сая юутай холбоо танаас асуучваа гэхээр одоо энэ COVID-19 цар тахлын үед бол бид ингээд үндсэндээ бас ажилтай нэг нь ингээ хөл хорионд ороод ингээд байлаа шүү дээ. Энэ үед бол нөгөө гэр бүл доторх харигдалтын асуудал маш их хэсэнтэй холбоотой гэр бүлийн хүчирхийл нэмэгдэж байна л гэдээ яриад байгаа. Тэгэхээр магадгүй хуулийн орчин бий болсон юм чинь энэ асуудал бас хэрвээ ийм хуулийн орчин бий болоогүй бүр илүү хүнд байх байсан байх. Одоо шишээ илүү одоо олон хүн амныг гэмт хэрэгч гэдэг юм одоо олон асуудал гарч байгаа. Болцсошгүй байсан. Одоо дэлхийн нийтрээд асуудал болж шít. Тэгвэл бид хуультай болсон учраас харьцангуй бас одоо юу гэдгийг учрах хороо хөрлөн баг байна л гэж ойлгож болно. Татварын багц хуулинд баха илүү аслагдсан аж ахуйн нэгж бизнес эрхлэгч нарт татварын бодлогонд бараг 10 дахин бага байхаар ийм зүйлийг бас оруулж өгсөн санагдаж байна. Тэгэхээр энэний үр өгөөж юу н амьдрал дээр хэр харагдаж байна. Ингэж 10 дахин бага татвар төлөхөөр одоо татварын багц хуулинд оруулж өгснөөр эдийн засгийн болоод мэдээж тэр аж ахуйн нэгжүүдэд гарах үр өгөөжийг нь тийм 10 дахин сайжрах тийм боломж бас байгаа юу? За би түрүү хэлсэн тийм ээ. Ингээд Улаанбаатар хотоос аслагдах тусмаа тэр аслагдсан бүс нутагт тийм үү аймаг суманд амьдарч байгаа ард иргэдийн амьдралынх нь зардал нь нэмэгдээд түрүү хэлсэн шүү дээ. Цемент нь 2 дахин илүү үнэтэй байж байна. Бензин тийм үү 1 литр томдоо 500 төгрөг илүү үнэтэй байж байна. 1 кг гурилан тийм үү 300 төгрөг илүү үнэтэй байж байна. Ингээд аслагдах тусмаа зардал нь нэмэгддэг. За нөгөө талаас аслагдах тусмаа орлого нь багасдаг. Нөгөө ноос ноолроос нахуулаад төмс хүнсний ногооноос нахуулаад ногоо тариад хэдэн төгрөгийн орлого олдог. Ховдод зарах юм бол хямд үнэтэй. Улаанбаатар зарвал илүү өндөр үнэтэй. Ингээд орлого нь багасаад зардал нь нэмэгдээд идэг. Тийм болохоор энэ аслагдсан бүс нутагтаа тийм үү. Одоо ярьж байгаа саяны асуудлуудыг яаж шийдэх вэ? Бизнес эрхлэл бололцоог бий болгоё. Ингээд арайч нэг юм жоохон орлого олдог. Тэндээс нь татвар авах юм бол тэр хэмжээгээл нөгөө орлого нь багасаал зардал нь бол хэвээр байгаад байгаа шүү дээ. Тийм болохоор зардлыг бууруулахын тулд бид нэр гол одоо эрчим хүчний асуудал дээр тэр бензин шатхууны асуудал дээр цемент тэгэл одоо гол бүтээгдэхүүн анхаарч. Үүнээс гадна орлогын нэмэгдүүлэх тал дээр орлогын татварыг авах болчих юм бол орлого нэмэгдэнэ. 10% татвар авдаг байсан бол 1% татвартай болчих. Тийм ээ. Тэгэнгүүт 9% татвар нь тэр хүний карманд үлднэ гэдэг чинь тэр хэмжээ 9%-аар тэр хүний орлого нэмэгдэж байна гэсэн үг. Ийм байдлаар одоо эхний ээлжинд аж ахуйн нэгжүүдэд дэмжийе. Ингэж Улаанбаатараас аслагдах тусмаа 10 дахин бага татвартай. 1000-аас дээш км аслагдсан аймагуд буюу одоо үндсэндээ Завхан, Говьолтой, Увс, Баян-Илгийн, Ховд гэсэн баруун 5 аймаг 1000-аас дээш км аслагдсан учраас Улаанбаатараас 10 дахин бага татвартай байж байгаа. Тэгээ 10 дахин бага татвартай газарт нөгөө бизнес хийх тийм үү боломжтой боломж нь ишөө бий болж байгаа. Яг л бага татвартай газар бизнес хий, Увсад тийм үү Ховдод хүнсний үйлдвэр байгуулчих, ундаж юусээ хийчихье. Улаанбаатар гэх юм бол 15% татвартай, Ховдод хэвэл 1% татвартай учраас. Гэх мэтээр ингээд тэнд бизнес өргөжөөд эхэлнэ. Татвар багтаа учраас бараа бүтээгдэхүүн хямдхан зарна. Ингэснээр нэг хүмүүсийн бас зардал буурна. Ийм байдлаар бид нар үндсэндээ бол энэ аслагдах тусмаа одоо нэмэгддэг зардлуудыг бууруулах, орлого нь тийм үү бага байдаг бол орлого нэмэгдүүлэх юм бодлого хэрэгжүүлж байгаа. Ер нь Монгол улс төрийн бодлогодоо хизээч орхигдуулж болохгүй байнгын авч явах зүйл бол тархаа бутархаа энэ олон 330 сумтай тэгсэн мөртлөө цөөхөн аамтай энэ том газар нутагтай энэ үед бол одоо Улаанбаатар хоттой 500 мянган хүн амьдрахаар төлөвлөгдсөн хот өнөөдөр сая 200-300 хотод байж штэ. Тэгэхээр ингээд хот руу илүү төвлөрөл бий болоод нөгөө хөдөөд хөгжил тэлэлт тэнд одоо амьдралын чанар гэдэг юм байхгүй байна гэдгийг та нар маань илүү олж харж тэнд чиглэсэн бодлогоодыг тэр одоо хөдөөдөө би аслагдсан аймагт хотын иргэн Бямбацогтын сайхан амьдрах боломж байхад яах гэж хот руу орж ирэх юм гэдэг тэр нэг юмыг л бий болох яалтчгүй зайлшгүй цаг үе тулгараал байна да. Тэг яг энэ үүднээс одоо явуулж байгаа бодлого болгон тийм үү? Бидний улсын их хурлаар батлуулсан Монгол улсын хангалттай хэмжээнд байна уу? Төрийн бодлого юу? Сая бид нар улсын их хурл алсын хараа 2050 гэдэг Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлогыг баталсан. За энэ хөгжлийн бодлого маань улсын үндэсний хэмжээний бодлого. Үндэсний хэмжээний бодлогоос бид нэр тийм бүс нутгийн бодлого. Бүс нутаг дотор аймаг сумын бодлого гэж ингэ салганаа. Ингээд үндсэндээ аслагдсан бүс нутагтаа илүү яаж анхаарах вэ? Ингийн тулд одоо тийм үү дид үтсийн асуудлыг яаж шийдэх вэ? Ингээд үйлдвэрлэл үйлчлэгээ яаж бий болгох вэ? Ингийн тулд ажлын байруудыг одоо яаж нэмэгдүүлэх вэ? Гэдэг дээр бол маш тодорхой бодлогод гарч байгаа. Урд нь бол бодлогод маань дандаа салангад юм цэгцгүй замбрааг явж ирсэн бол одоо бас энэ бодлого маань нэгдсэн одоо явах бас бололцоо боломжтой бүрдэж бий болж байгаа.
Нэг эрэг нэг бүртгэл гэдэг нэг юм одоо нөгөө нэг цонхны үйлчлэгээгээд бид нар бол их нэлээд дээрээс ихэлсэн. Тэр бол их хүмүүст хүрч байгаа шүү. Одоо үгүй ядчил одоо дүнжин гарав дээр очиход бол бүхэл үйлчлэгээг авчих юм боломжтой болсон. Тэгэхээр энэ бүртгэлийн систем өөрөө бүхэл шатанд, бүхэл хэлбэрээр цогц байхын ач холбогдол бол их цаг хугацаа хэмнэсэн одоо юу гэдгийг энэ техникийн дэвшлиг ашиглаад бол энийг бол яалчгүй одоо төрийн үйл ажиллагаанд суулгаж өгөхөөс аргагүй ажил баг тий. Одоо сумаас тийм үү ховдын одоо булган сумд амьдарч байгаа нэг паспорт авах гэж Улаанбаатар гэж паспорт авдаг байсан захиалж. Тийм байсан. Хэдэн сар болдог байсан. Одоо бол цахимаар захиалж бололцоотой болчихлоо. За аймгийн төвд амьдарч байгаа нэг бол тийм үү ял шийтгэлгүй мөртөл авах гэж бөө юм болдог байсан. Одоо тэгвэл тийм үү ерөөсөө цахимаар ерөөсөө гэрээсээ гар утснасаа эсвэл ажил дээрээс компьютерээс ингээд одоо төрийн үйлчлэгнүүдийг шууд авчих боломж олцоо бий болгочихлоо. Энэ бол үндсэндээ бас хууль зүйн дотоодын сайд байхдаа хийсэн томоохон одоо дэвшил. Яавал төрийн үйлчлэгийг хурдан шуурхай болгох уу? Яавал төрийн үйлчлэгийг хүнд сурталгүй болгох уу? Яавал төрийн үйлчлэг тийм үү авилгал хээл авахулгүй болгох уу? Шан харамжгүй болгох уу? Ингийн тулд ерөөсөө цаг хугацаа орон зайнаас үл хамаарсан ил тод нээлттэй ийм одоо бүртгэлийн системийг бий болгох зөв юм байна. Гэдэг үднээс нэг иргэн нэг бүртгэл хөтөлбөрийг боловсрол засгийн газар батлуулсан. Энэ хүрээндээ Монгол улсын одоо бүртгэлийн багц хуулиудыг иргэний бүртгэл, эд хөрөнгийн бүртгэл, хуулийн эдийн бүртгэл гэдэг бүртгэлийн багц хуулиудыг санаачилж их хурлаар батлуулсан. За үүний үр дүн ч гэсэн бас нөгөө талдаа бас гарсан. Өнөөдөр одоо юу гэдэг нэг их хурлын гишүүд одоо төрийн өндөр албан тушаалтнуудтай холбоотой жидүү мэдүүгэл одоо яригддаг асуудлууд байдаг. Тэгтэл яасан хөрөнгө орлогын ил тод тийм үү ямар компани хувьцаа эзэмшдэг, ямар одоо байшин сав эзэмшдэг, ямар машин хэрэгтэй гэдэг ингээд бүх юм ил тод болоод бүртгэлийн багц хуулиар ил тод болоод гараад ирэхээр тэгвэл энэ компаниуд нь хаанаас ямар одоо өөртөө давуу тал бий болгож ирсэн байна гэдг нь ил гараад ирчих. Ингээд үндсэндээ бол нэг талдаа төрийн үйлчлэгийн ард иргэдээ нөгөө төргөн шуурхаа, хүнд сурталгүй, чирэгдэлгүй, хээл ахуулгүй хүрдэг болсон. Нөгөө талдаа төрийн одоо өндөр албан тушаалтнуудын одоо бас ашиг сонирхлууд бас ийм ашиг сонирхлууд байдсан байх шүү гэдгийг мэдэгдэх иргэдэнд нээлттэй болох юм боломжууд явсан. Энэ бол үндсэндээ бол нэг иргэн нэг бүртгэл энэ бүртгэлийн багц хуулиудыг батлуулж өнөөдөр амьдрал хэрэгжиж байгаа бас том үр дүн. Нэгэнт хуулиудын одоо үр дүнгийн талаар ярьсан дээр хамгийн сүүлд юу батлуулсан уу? Импортоор орж ирдэг хүнсний ногооны татварыг нэмэгдүүлэх тухай хууль батлуулчих шиг болсон. Би зүгээр бодож ирсэн. Яаж байгаа юм бол одоо энэ COVID-19 цар тахлын үед одоо энэ импортын бараа бүтээгдэхүүн хүнсний бүтээгдэхүүний одоо хомсдол бий болчих вэ, яах вэ, ийх вэ гэж байгаа үед энэ одоо ер нь яг цагаа болсон одоо хууль мөн үү гэж бодож ирсэн шүү. Тэгэхээр энийг бол та бол ямар өнцгөөс нь тайлбарлах вэ? Миний харсан бодол бол тийм л байсан. Одоо өнөөдөр Сэлэнг аймаг тийм үү ногоо байнга тарьдаг ногоочтой, Ховд аймагс ногоочтой. Ерөөсөө одоо Ховд аймаг Булган гол Буян толынхаас авдаг маш их одоо төмөс хүнсний ногоо тарьдаг. Тэгэл ногоо тариал тийм үү зунжинга шумууланд халуун наранд талж хөрөөл тийм үү шумууланд идүүлэл хэдэн ногоо тарьдаг. Тэр ногоогоо зарах гад тэгэхээр намартай хямдхан болчдөг. Тэгээ жоохон үнд оруулах зарыг хэрнэ хятадас хямдхан хүнсний ногоо ороод ирдэг. Ингээд нөгөө ногоо тарьдаг улсууд чинь ногоо тариад юм олж байгаа орлого нь хятадас орж иж байгаа ногооноос үн цохиулаад ингээд бага орлого олдог болчихж байгаа учраас ногоо тарих сонирхолтой болчихдог. Тэгээ ногоо тарихгүй байх юм бол тэр хийх ажилгүй. Хийх ажилгүй байх юм бол тэр хүн яах вэ? Тэрийн одоо хайр халамжлал хүснэ. Тэгвэл импортоор ордог ногоог нь өндөр татвартай болгоод өгч. Тэгвэл импортоор орж ирэх ногоо нь багасна. Тэгэнгүүт нөгөө хүмүүс чинь ногоо тарих өөрсдийн тарьж байгаа эх орны хөрсөнд ургасан эрүүл аюулгүй эх орны хөрсөнд ургасан тийм ийм сайхан ногоогоо монголчууд идэх нь тийм хүнсний аюулгүй байдалтай холбоотой. Ногоо тарих хүмүүс ногоочдын маань урам зориг тийм ногоо тарих одоо хүсэл сонирхол нэмэгдээд илүү одоо их ногоо тарих сонирхолтой болно. Энэ үднээс тэр ногоочтой л дэмжсэн бодлого. Тэгээ яг энэ цаг үед яагаад санаалж байгаа гэхээр энэ хавар ногоо тарьдаг цаг үе. Ногоо тарихаас өмнө тийм үү импортын ногоо өндөр татвартай болсон шүү. Одоо 30% татвартай болно. Гайлын татвар. Дээрээс нь нэмэгдээд 10% нөөтгээд ингээд 40% татвартай болж байгаа. Ингээр үндсэндээ импортын 40% ногоо татвартай ногоо бол Монгол руу харьцангуй орж ирэх юм багасна. Нөгөө талдаа энийг эртхэн зарлчих юм бол ногоочд маань одоо ногоогоо тарьж эхэлнэ. Хангаж чадах байгаа. Чадна асуудалгүй дээ. Угаасаа сурах хийгээ сурцсан ажил шүү дээ. За. Та нэвтрүүлгийн төсөл тавчхан хариулаарай. Монгол Ардын нам 2016 оны сонгуульд мөрийн хөтөлбөр хэрхэн яаж биелүүлв гэдэг дүгнэж явах шиг байлээ. Тэгээд нэг мөрийн хөтөлбөрийн 70% нь биелэгдсэн гэж. Тэгэхээр энэ 70% биелэгдсэн гэдэг дүгнэлт ер нь ард түмний дүгнэлт шингэсэн дүгнэлт муу юм болов уу, үгүй юм болов өөртөө л ингээд одоо мөрийн хөтөлбөрөөр 70% биелүүлсэн гэдэг байгаа юм болов гэсэн шүү юм бодсон шүү тавчхан та. Тэгэхээр
16 оны сонгуулийн Монгол Ардын намын сонгуулийн мөрийн хөтөлбөрийн ажлын хэсэг бий ахалсан. Тийм. За 20 оны бас сонгуулийн мөрийн хөтөлбөрийн ажлын хэсгийн дэд даргаар ажилласан. Оюун эрдэнэ сайд одоо биднээс боловсруулсан. Тийм болохоор мөрийн хөтөлбөрөө яаж биелүүлэх вэ гэдгийн төлөө бид ажилладаг. 16 оны сонгуулийн мөрийн хөтөлбөр маань засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр болсон. Одоо ард түмэн болон гэдээ биелсэн биелүүнд өгнж байгаа. Би ганц хоёрхан жишээ хэлэхэд одоо юу гэдгийг цалинтай ээж хөтөлбөр бид хэрэгжүүлнэ гэсэн. Цалинтай ээж хөтөлбөр маань хэрэгжээд өнөөдөр үр дүнгээ өгч байна. Ахмадаа ачсан тухай хууль батлана гэсэн. Ахмад маань насны хишг авдаг боллоо. Хүүхдийн мөнгө 100% олгоно гэсэн. Хүүхдийн мөнгө 100% олголоо. Тийм үдийн цаг үдийн хоол болгоно гэсэн. Үдийн цаг үдийн хоол болголоо. Гэх мэтийн те олон одоо хуулиудыг малчтын тэтгэврийн насыг 5 жилээр наашлуулна гэсэн. Малчтын тэтгэврийн насыг 5 жилээр наашлууллаа. Ингээд 70% хүрсэн гэж үздэг. Ингээд үзэх юм бол тийм үнэхээр одоо тавьсан зорилтуудаа энэ бол нэлээд сайн биелүүлсэн ийм онцлог үлээ. Мэдээж бас нөгөө талдаа зарим биелэг үзүүл зорилтууд байгаа. Тэгээ тэр бол бас тодорхой одоо шалтгаантай өнөөдөр ингээд юу гэдгийг хамгийн сүүлд ихэд энэ дэлхийн нийтийн амарсан цар тахал тийм үү. Өнөөдөр үндсэндээ бол бүтээн байгуулалтын улс орны хэмжээнд явагдах бүтээн байгуулалтын ажилладаг маш ихээр хойшин татчихжээ. Тийм болохоор зарим одоо бас биелэг үзүүлэлт байх үсэхгүй гэж тий. За баярлалаа. Манай өнөөдрийн цаг үйл бодол нэвтрүүлгийн зочны амарт ирж бас их хурлд 4 жил та ч олон жил сууж байна да. Тэгээд яг ямар ч гэсэн энэ удаагийн их хурлд ямар одоо үр бүтээлтэй ажиллаваа гэдэг талаараас мэдээлэл өгсөн танд баярлалаа. Цаашдаа ажилдаа амжилт хүсье. Баярлалаа. Тэгээд та бүхэнд ажил амжилт хүсье. За баярлалаа. Манай өнөөдрийн цаг үйл бодлын нэвтрүүлгийн зочны амарт улсын их хурлын гишүүн Төрийн байгуулалтын байнгын хорооны дарга С.Бямбацогт оролцлоо. Дараагийн дугаараар уулзъя. Баяртай үзэгчдээ.